За, минь сайн байцгаана уу? Шинэхэн бичлэгтэй тавтай морил. За, тэгэхээр энэ удаагийн бичлэгээр саяхан буюу 2 сарын 7-нд Look TV болон бусад IPTV-гүүдээр ерөнхийдөө гараад эхэлсэн Pigland цувралын 2 дугаар бүлгийн талаар ярихгүй, зүгээр би одоо трейлерыг үзчихээ, тэгээд дараа нь Look TV-гээс үзэж мүзээ та нарт тайлбарлаж өгч магадгүй. Ямар ч тач энэ удаагийн бичлэгээр reaction видео хийх болно, тэгээд олон юм ярилгүй, зүгээр бичлэг рүү орцгооё. Яах гэж байгаа юм бэ ээж? Яагаад байгаа юм бэ ээж? Одоо хичээлээ Яаж юм? Норвоо хичээл хийгээв. Яа! Сайн уу, Жала? Сая сэр зөхөөд нороо деважинд ирчлээ. Өөрийн дүрмээр тоглол. Тэр жалан мууг нь өмнөх season дээр үхсэн. Ха Мартал дунд сургууль. Ха зуны амралт болж байгаа юм шиг байна. Аа ёо. Намар үзээ мангууд. Өвөө чиний татан дээр ажил. Оо, манай өвөө. Хоёулаа хайчих уу? Ха Япон. Нөгөө яриад идэх эрдэнэ шигшийн талбай юм шиг байна. Бид зунжин амьдарч болох юм уу? Болгүй яах вэ? Энэ шинэ дүр байна. Ахта хэдэн заас яах вэ? Ха Чиплигийн High Music гэж шүү дээ. Оо, Норвег юм. Норжмаа оюун Монгол улсын соёлын явж байна да. Наранбаатар Тэгтэн хүүхдүүд. Монгол улсын соёлын тэргүүн. Үйлчлүүлээрэй. За, энэ бол угаасаа хуучин байсан дүр. Хөө. Энэ дэгдэх ярьдаг болсон биш үү? Ха. Норвоо одоо чамд гიშгэх газар үлдээгүй. Яа. Амьтан биз дээ. Яа. Дахиад нэг шинэ дүр байна. Наруто. Э маа уу яа. Оо, ингээд л хоёрдугаар улирал. Цаа шинэ дүрүүд нэмэгдсэн байна. Энэ одоо хаанаас ирсэн юу? За, тэгэхээр сая трейлерыг үзчихлээ. Тэгээд аймар олон шинэ дүрүүд ерөнхийдөө нэмэгдсэн байна. Тэгээд ерөнхийдөө зуны амралт мамралт болоод янз бүрийн юм явах юм шиг байна. Ямар ч тач Look TV-гээс эхний хэдэн анги нь орцсон байна лээ. Тэгээд тэднийг үзэж байгаад та нарт ярьж өгөхийг бодноо. Тэгээд хийхдээ хэзээ ярьж өгөхийг сайн мэдэхгүй байна. Ямар ч тач кино тайлбар буюу Pigland тайлбараар л гаргах байх та. Ямар ч тач энэ удаагийн бичлэг ингээд дууслаа. Бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тийм ээ. Лайк болон subscribe дараад байгаарай. Даръя шүү. Коммент хэсэгт бас өөр ямар нэгэн бичихийг хүссэн зүйлээ бичиж үлдээгээрэй. Баяртай. Баяртай. Оо.